За яаж төлөвлөлээ? Энэ удагийн юугаар болохоор штэ. Дахиад update 19, 19 штэ. Энэ update event гэсэн. Энэ update хоёр жимс өөрчлөгдсөний нэг fruit нь болохоор string fruit. Одоо бидний мэд string spider болж өөрчлөгдсөн бэлээ. Тэгээ мэд чи үүсвэн нэг string байгаа заяа. Хэлээ string-ийг гаргаад. За үүсвэн physical fruit-ийн хувьд бас өөрчлөлт ороагүй. За шууд эдий л та. За зураг нь бол нэг сонирхол болсон байна. За тэгээд нийт mass нь 225. Тэгээ 2-3 босс атлаа болцгол юм байна. Thank you for the donation man. За тэгээд эдлээ шууд elephant-аас алаад эхлэе заяа. Hi bro. Нэр эвэктэй тий? Йоо. За хийн дэ. Маа, ихний скил амар болох юм тий. Сүүлийн хараа алчих гээд. Эй, за nice. Энэ хараа өмнө нь ингээд шинэ скил нэнгүүт хийдэл яадаг гэсэн штэ. Нөө нэг 2 удаа дарддаг байсан штэ. Тэгсэн чинь тэрийг засцсан байна. Тэгээд multi string шууд ингээд харагддаг болсон байна заяа. Тэгээд шууд нэг босс алаад 3 скил нээчлээ. За одоо дараагийн босс. Оо, энэ ямар суртэ тий. Ligma boss guys, Ligma boss. Тэгээ what's up? Ихний скил удаан дард юм. Агүй л штэ. Агүй, энэ амар ойрх юм байна. What? Multi string attack. Оо, мэдээ ямар гацаад байна. Оо. Дай бро. Кирэм төлцмэй. О, алц уу. Nice. Хитэн мас уу. 160 мас. Аа, намайг орол. Намайг орол. What the fuck? Яг орчих гоо бэ. Би хайш явах гэдэг лээ. Аа, энэ шиг явах гэдэг шин. Окей, big mom байна заа. Алай. Ой, ёо, шууд явах чинь. Match. Match. Би үхсэн хай. Би үхсэн. Аа, би үхээгүй. Мас 122. Nice. Кэ дараагийн босс. Энэ жимс төрчлөө үе. Яадаг жим саанд орчих ба. Энэ арал дээр л энэ да. Ийжсэн. За тэр энэ. Оо, кило. Бро, кило. Fuck you. За юу цаадгалч. What's up? Мэ снайпер. Нэри хүн аас гэдэг тайтл гэж болох юм штэ биш тийм дээ. Мачи. Дай. Дай. Nice. 205 мас. За яг 20 мас. Тотоо. Спайдер нохо. Yes, снайпер цаа. За ух. Энэ 20 мас нэмнэ гэж үлгэрлэх та. Снайп. Йоо. Оо, 20 мас байтгаа нэмсэн гоо. Одоо тэгэхэд 9 мас л тоо. Окей, дараагийн мас. Йоо, юу бод таа. Оо. Мачи. Nice. Оо, яг 225 мас. Nice. За, ихний скил Spider Rate заяо. Энэ амар хогийн ойрхон рейнжтэй юм бэлээ. Тэгээд одоорч. Дөрөнгөө самардсан заяо. За, хоёр дахь скил рейндж нь хэр хоолыг сайн мэдэхгүй. Хоёр зэрэгтэй цогцтой. За. Энэ бол жоохон стан маягийн скил юм шиг лээ. За, гурав дахь скил болохоор амар хоолых заяо. Йоо. Энэс хоол хийж болох бах. Үлтэй сайн мэдэхгүй заяо. Яа гэм бөө. Fuck, хинд нь хийх юм. Ойрх юм уу хоолых юм. За, хийзэр үе да. Аа! Аа, нэг рейндж хийвэл болд юм ба штэ. За, F скил нугасаа тий, нисдэг скил. Одоо зүгээр шууд рейдинг хийцээ. Одоо ёо дахиад 5 скил рейдинг хийхээр. Oh my god. Энэ шийдэл анх удаа орж ирж байна шүү дээ. За илээ зүгээр сайхан буддаад итгээл байж идөө. Мачи. Oh, oh wow. За ягаад миний скил ногоон харагдсан бэ үү? Аа, хакины өнгнөөс шалтгааллах юм уу? Wow. Одоо ингээр улаан хийх үү? Yo, cool guys. Эр баяр гэж. Nice. Оо, тэр ара. Трисрос живж шүү дээ. Байшин нь сүнчиж. Одоо энд дофламинго төрхөө. Йоо хой, юу бат таанд. Йоо, яа рэмэр скил би. За болцоо. Yes, ихнэр үйд. За, ихний скил гайс. Оо, 800 ч шиг үй. Хой, 500 биш ээ хой. Энэ яагаад 800 га? What the fuck? За яах вэ? Spider гэдэг тайтл онгойлгочлаа заяа. За, ихний скил нь термал лейсрэшн болсон юм заяа. О, чаржлдаг скил ээ. Удаан дарддаг скил юм байна ихнийх нь. Thermal laceration, hold skill. Окей. Окей, нэг иймэрхүү скил ээ. Тэгэхээр за шууд дараагийн рейдер оръё. Оо, энэ ара, энэ би гараад ирсэн. Энэ би гараад ирсэн. Жижиг оппод. Жижиг оппод аваад гараад ирсэн. Бро, чи зүгээр зогсож ил доо. Эй. За би чи да Canon дээр барайд. Оо. Би хүүхэд гараад ирсэн. Йоо, за тэр яхаа рейдер гоор. What the fuck? Юу болоо та бэ? Oh yes.
Yes, хоёр дахь рейд дууссан. Эдгээр зүгээр зогсож байгаа л. Зогсох. За энэ эхнийх нь 8 зүйс юм чи одоо энэ л 2000 биш. 2500 хэвээр. Йоо! Энэ бүр зүгээр мэн чи шулж ийн тэхүү фраг би ман. Фрагийг ман зүгээр шулж ийн тэхүү. За хоёр дахь скил авик. Мульти стринг атак болсон байна заяо. За яад гин харья. А гүүштэй хөөй. If skill юм байна guys. Spider high гүй гинэ. Оо! Йоо! I Spider-Man! Одоо JK Spider-Man болцоо. Шш! Spider-Man! Яр гой мэдрэмж өгөө. Амир хөгжилтэй skill болсон юм шиг байна. Энэ энэ орд нэсвэ. James авъя. James авцгаа. За зэдлэг last hit-ийн булах гэж үзнэ. Энийг усъя. Но ёо эрэрэ чадчихв. Fuck. Зэж хитэг хийдлээ. За. Алгаас нь хийчи. Маа хид нар хидэг авах надаас. 3500. Окей. Угаса ингэж авна. За за за. Spider-Man. Spider-Man. Does whatever a spider can. Spins a web any size. Catches feet just like flies. Look out. Here comes the Spider-Man. Shush. Shush. Spider-Man. Yo, nice. Хитэг чи авах надаас. 4500. Болиочтэй бро. За за за. За зя. Сүлд юугийн туршаагүй те? X skill-ээ туршаагүй. Тэгээд C. Одоо nice. Зя. Юудсан Silk Prison заяо. Ингээд шууны тор эдэр байдэн штэ. Яг энэ дэр гардаг. Тэр маягийн санагдсан заяо. За одоо Eternal White нь яад юм бэ? Оо, за за за. Пүү, бэж бэж. Би сайн буруу хийчлээ. Би сайн буруу хийчлээ. За хийг зүр зогсож чи зөө. За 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 үтгэ би онохгүй багш гэдэг бүгд ингэ. За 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 дараагийн рейд let's go. За одоо сүүлийн рейд. За ганцхан рейд. За сүүлийн рейд. Nice. Одоо чи надаас 5500 эсвэл 6000-ыг авах та. За ав бич минь. Йоо 6000 байдаг нас. За за ва ва ва. За full awake guys. Spider full awake. За одоо бүх скиллийн туршия. Эхний скил заа ёо. 2400 damage хүн дээр. Хоёр дахь скил. За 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 бүгдийг нь хийчих. За damage нь хараадах шаардлага байхгүй. Намаа бүгдийг нь on зүгээр. Балт. Ёо энэ надад effect нь үнэхээр таалагдаад байна тхүү. Одоо V skill. Ёо! Йорэмэр би. Эфскид угаас амар сүртэй. Spider-Man. Чинки Spider-Man. Одоо энэ ч шүүд. Арын дээр л. Тэснэ шүүд. Жижи. Йоо. Одоо энэ беж энийг ч яг халаас үзье да. Оо, беж хоорой. Шүүш. Им бүр яа. Бискид аварын колор нь байдаг. Харин тийм ээ тий. Ой, V skill нь ямар амар damageтэй юм бэ? Гэтэ хийнгүүтээ дараа нь хөдөлгөж болдгоо мэн тий. За, зүгээр энгийн NPC дээр хитэн damage өгч дээ. Хуй! Энэ ямар амар damageтэй юм бэ? 9000 ч гэшиг ой. Вау. Spider нэг юмэрхүү шин эвэл гарсан гэх юм уу? Мэдгүй. Rework авсан гэх юм уу? Мэжин өмнө Spider-ыг ямар байсныг мэдгүй. Юусэн нэр нь string байсныг мэдчихээн. Тэгээд F skill нь бол ийм байгаагүй гэдэгт би бол үгүйсэн итгэлтэй заяа. Тэгээд энэ хүртэл үзэнд баярлаа. Талцсан лайк болон subscribe-а дараарай. Бай.